Би Дорнот аймаг Баюул Сумын 4-р баг мэдгсэр өгтөй Баярмаа гэдэг намайг. Тэгээд би дөрвөн хүүхэд нөхрийн хамт ам бол зургуулаа амьдэрдэг. Тэгээд хүнсний толон авч жагаад бас 2 сая төгрөг, нэг өөрх нэг ажлын байр 2 сая төгрөгнөд тоног төрөөмж битгаар авсан. А одоо сагаан сарын өмнө ойр зуурын сандал ширээ янз бүрийн ингээд дуудлагаар явж ойр зуур юм хийгээд амжиргаанда сагаан сарынхаа нэмэрт бол аюух нэмэр болсон. Тэгээ байжсэн чинь сая нөгөө юуны юуны газар захиргааны юунд ээ үйлчлэгч нэг үйлчлэгч аюу орон тоо байна гэхэрн анкет бөглөөд өгөөд 10 минут болоод байжсэн чинь харин та ажлын газар хүрээд ирэхгүй юу хэн за тэгээ яасан гэсэн чи ажил та тэнсэн гэдэг бөө бөөн хөөрөл. За тэгэл тэр өдрөөс эхлээд л бөөн ажилдаа одоо 10 хэд хонжинд ажилд ороод тэгээ ямар ч хэсэн хүний амьдрал бол хамаагүй илүү гэдэг юм. Хүнсний толон аваад одоо байж байгаа хэд бол ямар ч хэсэн тоног төгрөөмжтэй болсон одоо ажлын баяртай болсон энэ өмнөхийгөө бодвол илүү л ачаал илүү л хөдлөн илүү л одоо яа ямар ч гэсэн энэнийг бол амьдралаа бол дээшлүүлнэ л гэж бодож байгаа бид хоёрт бол. Тэгээд одоо бол ямар ч гэсэн дөрөн хүүхэдтэйгээ ам бол зургуулаа. Илүү л дээш нь амьдрна гэхээс ус доошо болохгүй л гэж үзээд байна да. Амьдралаа бол бид хоёр болгоно л гэж үзэн. Өө энэс бид хоёрыг одоо хоёул хоёлаа ажлын байраа гэдэг чинь том баяр байхгүй юу? Давхар давхар одоо би ажлын байртай болно, нөхөр маань ажлын байртай болно. Хоёул хоёлаа бол ажлын байртай болно бөөнхөр. Одоо бол ямар ч гэсэн өмнөхийгөө бодвол илүү л өгч ийн илүү л болгоно гэж үзэн.